шувуу тэжээдэг хүмүүсийнхээ үгийг сонсох нэ. За, тот байна уу? Одоо галуу дахиагаа тэжээдэг байна уу? Тэ өөр одоо арай өөр бас миний мэдгүйч би сая дурдаагүй ч юм өнгөрцөн ер нь л бүх төрлийн шувуу тэжээдэг хүмүүсийнхээ үгийг өнөөдөр сонсох нь байна. За, тэгээд та манай шууд эфир дээр холбогдож орж ирээд за, гэртээ яг ямар шувуу тэжээд юм те? Шувуу гэртээ тэжээхэд одоо сайхан нь юу байдیں۔ Бас төвхтөө нь юу байдیں۔ За, шууд тэжээхэд хэр их зардал гардаг юм те? За, тэгээ шууд тэжээдэг хүмүүс хоорондоо хэр их ингээ холбоотой байдгийм бэ ч гэдэм үү? Энэ талаараа ярилцах нь байна. Ингээ манай шууд эфир утас 7777 3883 хэрэгтэй гадаадас холбогдохыг хүсвэл 7777 8830. За, намайг хүүхэд байхад угаасаа нөгөө нэг дөнгөж зах зээлийн нийгэм шилжижсэн үе учраас 93-4 оны үед 93 онд юм байна. Манай аав нэг хоршоолол байгуулад тэгээд юу энэ зүүн бүрэн сэлэнгийн зүүн бүрэн билүү баруун бүрэн билүү алинаас юм хэлээд байна нэг юм 100 дахианы дэгдэхээ 50 галууны дэгдэхээ авчирчээлаа. За, тэгээ хөөхөн тэд нар чи тэгээд дахианы дэгдэхнүүд нь үхсээрэн байгаа. Тэгээд ингээд бүдээрэнгээ ингээд гертэ ингээд оруулж ирээд ингээд юм хашлах шиг юм дотор ингээд тавьсан. Тэгээд оройд ингээд том за прожекторын ча сайн шин. Тэгтээ ингээд гэрэл мөрл ингээд тусагдаг. За, тэгээд өнөр нь алж яхаа хэцүү. За, тэгээд манайх сүулдэ дахианы байртай болоод за тэгэнгүүтээ тэр 100 дэгдэхэнээс чинь үхсээрэн байгаад дөрөн им дахиа үлдээд тэгээд тэр дөрөн им дахиад өндгөлөнгүүтээ өндгөө өөртөө дардаг гэсэн нэ бид нар бүр ингээд шаргаа харгас гээд ингээ хараа гээд нэр мэр үхсэн заяа. Тэгээд харгас нь яа харгас гэдэг нэр авсан гэхэлэр нөгөө өөр одоо ингээд одоо дахианы одоо дэгдэх ороод ирэн штэ тэ нөгөө дарсан дэгдэх нь ороод ирэнгүүт толгоо молгоод дэр ингээд тоншоод нөөмө хөөрхөн дэгдэх чинь алчдаг гэсэн нэ бид нар харгас гээд нэрлэлсэн. Тэгээд тэр дөрвөн маань хөөрхөн өндөлөөд өндгөө дараа дахиад дэгдэхнүүд болоо. Тэгээд ингээд айгүй хөөрхөн байдаг гэсэн. Гэтэе ер нь бол дэгдэх айгүй хөөрхөн. Тэгээд одоо ингээд юу гэдэг яг ийм дахиа махаа галуу малуу ингээд тижээгээд ингээд ирэхээр дэгдэхнүүд ер нь хүүхэд их амтан тайртай болд юм шиг лээ. Тэгээд би ч одоо 5 мав 6 дугаар ангид л байсан. Тэгээд нөгөөмө хідэн 50 галууны дэгдэхнээс чинь хөөрхөн үгсээрэн байгаад нэг дөрвөн ир юм хос галуу үлдсэн. Тэгээд 50-ийн 50 байхт нь өштэй тий. Туугаад ингээ гол руу оруулна заяо. За, тэгэнгүүт ингээ өөрхөн бааз гэж алхаж чаад тэгээ ингээд өштэй хүзүүнийх нь энэ хажуу талд нь ийм бондгор болоод гараад ирэн заяо. Тэн дотор ингээд өвс мөсөө ингээд оо тижээлээ хөрмтлүүлсэн гэх юм уу та. Тэгээд ингээд ногоноор ингээд багаал яваад идэг. Тэгээ галууны өндөг бол мэдээж угаасаа айгу том байдаг штэ тий. Тэгээ ир галуу бол амар дайрдаг, хүн рүү дайрдаг. Тэгээ ийм байсан. Тэгээ яалт чхөө бол дахиад галуу бол тэжээж үтсэндээ яг тэр 12, 13 насндаа яг ийм одоо галуу хариулал явчихдаг байлаа шүү тий. За, ингээд одоо шууд эфирийн утсаар ярих бас дүрм сойло бас нэг сануулчих. Та хэрвээ замын хөдөлгөөнд оролцож байгаа бол хөдөлгөөний төр зогсоогоод утсаар ярихаа мартуу зай. За, мөн хэрвээ та машиныхаа блютуудад утсаа олбсон эсвэл чихвчээр ярьж байгаа. За, мөн одоо спикер дээр нь тавьчих ярьж байгаа тохиолдолд таны яриа одоо царгиж эсвэл одоо бүгдхэн гэдгийг бүдгхэн гэж заавал хэлүүлэх гэдэг юм шиг үлээ. Бүгдхэн гэхэлэр нэг юм цаан сонсогдно гэсэн үг шүү дээ. Энийг надаас YouTube дээр хүн асууж байсан. Гэрлээ бүгдхэн гэж яг юу гэсэн үг юм бэ гэхэлэр бүдгхэн буюу бүгдхэн бүр ингээд цаан сонсогдно гэсэн үг шүү. За. За, тэгээд радиого унтрааж утаар ярихаа мартуу. За, яг тэгэлэр давхар таны яриа сонсогдоод байдаг. Ингээ манай шууд эфир утаас 7777 3883 хэрэг та гадаадас холбогдох хүсвэл 7777 8830. За, өнөөдөр шууд ижиж хүмүүсийнхаа үгийг сонсно. За, та тэгээ манай шууд эфирөөр алгуудаж орж ирээд та гэртээ танах ямар шууд тэжээдийн шууд тэжээхэд бас хэр их зардал гардаг ч гэдэм үү те. Сас манай дахианууд чинь юу иддэг байлаа? Будаа мудаа л иддэг гэсэн бойлгүй дээ те. Би одоо сайн санахгүй байна. Ямар ч байсан галуугаа бол зундаа гол руу манайх одоо дрэвэн буюу тосгонд тэр үед манай тэр хашаа байшин байдаг байсан. За, хоёр дуудлага зэрэг орж ирсэн. Аль нь холбогдох нь харцгаая. За, 8856 та дугаартай сонирхтал ботлоо. 8856 Амжил радио. Сайн байна уу? Сайн. Та сайн өдрөд толбогдлоо. За, таныг сонсож байна. За, ямар шоу тэжээд юм дөө? Юу? Аа. Өмнө гадаад тэжээд байсан. Аа, за, хаана? Гадаад тэжээд байсан мó. За, яг удаан яриад байна уу юу? Одоо. Тэгээд дахиад тэжээд байсан манай нэс. Аа, за. За, өөрө галуу яста дараа нь дахиад болоо дараа нь найз нь болцсон уу тий. За. Тий. Яг нэг 30 айл хийх суул найз маа нэг
дахиад хийдэг гэдэг байх уу? За. Дэлхийд төсөө. За. Тэрийг эхэндээ ч шал шаажсэн юм шиг. Тэр өмнөс солигдчихдаг аха. Өмнөс солигдсон. Тэг яана гэд байхад юм чинь. Йоо, манай эмчид үзээд мал эмч. За. Тэгээд яаж шүү. Айгу болсон шүү. Шар дэгдэхэнүүд голцоо цагаан дахиад болж болд нь шүү дээ. Ер нь бол тэгээ танаа найз чинь хайшаа ганцхан дахиад байсан юм уу? Ганцхан дэгдэхэд байсан юм уу? Ганцхан дэгдэх юм тийм үчингээр үлдсэн. Аа, за. Эм хоол төгс бас сонсчоогүй шах уу? За ойлголоо. За холбогцсонд баярлаа. За баярлаа. За. За дараагийн сонсогч 99 97 отод дугаартай сонсогчтой холбогдлоо. Эмжил радио. Тримент. Сайн байна уу? Та сайн өдрөд холбогдлоо. За сэтгэл сонсон нөхө. Сонссон. За таныг сонсож байна. Чи. Бас үгсэн юм л та. За. Хоёр татаваад. Аа за. Э тачо өгний хөөх юм аа. Жижиг. Аа. Энэ тортой наавал. Тэгээд бэртээ тайсан. Яста өглөө онтолт юм билээ сонь. Яах вэ? Араа ерөөсөө ингэж хэмээгүй ингээд юугаа хоолоо идэл байж гэн хоёр. За. Тэгээ өглөө ерөөсөө яг ингээд сайхан амралтын өдөр мөр унтж хахад л ингээд. Айгуу цаг бүр ингэж чихний өнгөрөө хүртэл орилдөв тийм гэсэн үү. Аа. Юу гэх нэх мухаар дуур хийсэн чинь. Тин тэгээ айгуу ятаргаа тайлбар хийх. Тэгээ өгөн л айгуу тата тижих амрах юм бэлээ. Аа. Тэр нөгөө ярддаг тот ч юм бас тустаа нэг өөр үйлдэл байдığım шиг л танах бол нөгөө ярдгуу тот нь юм байна те. Тий. Манайх бол жижиг ярддаг тот ч бүр нэгэн том. Тэгээд хошуу нүсэл том байдаг юм өргөн байдаг юм би. Аха. Энэ болохоор ин жижигхэн дээр нэг гой өнгөтэй байдаг юм нөгөө ногоо мого. Хармаар алагтай тий. Тэгээд нөгөө тот ч нөгөө хосоор нь тижихгүй л ганцаараа байж чаддаг юм л да. А бас уу? За. Тий. Заавал хосоор нь авах бол нэгээр байхаар өнгөчтөх юм гээд. Аа. Өгчтгийг юм. Тэгээд за. Жижигхэд их амархан нэг зориултын торондоо ингээ хоёр юм хайрцаг байдаг зүйлдтэй. Аа. Хоёр хайрцаг нэгэнт нь удаа хийгээл нэгэнт нь дандаа юм зориултын шилний үүр мөг байдаг. Аа. Би тэр нь шууд ч хос хототтой байдаг шүү дээ. Нэг та шууд ч хийлээд шил чулуу идэт. Нөгөө та будаа юугаа идэнгүүд нөгөө хоёр нь хоорондоо мөргөлдөө тоолох шин гэдэг гэж байна. Аа. Тэгээд ерөөсө ичэн бэлэн байвал тэгээд амар ганц хэсэг нь ерөөсө өглөө онтолт. Яг яг хитлэр л орсон байх. Аа. Тэгээд эсвэл байгаа сууд манай хүүхэд аваа энэ хоёроо зарьяал гэсэн тэгэл зарсан. За. За холбогцсон баярлалаа танд. За. За баярлалаа. За. За нэрэ шилт гэснээс нэрэ манайх бас дахианда өөрийнх нь нөгөө өндөгний хайсыг ингээ бяцлаад тэгээд тэр иддэг будаан будаанд нь бас холж өгөөд байдаг байсан юм байна. Тэр нь эргүүлээд тэр нөгөө өндөгний хайсных нь хайсны зузаардагч л нэг аам нэг тийм юм яриад байдагсэн. Тэрийг гэн санчлаа. За нарааш хадрагч маань битсэн байна. Хүүхдүүдээ баг байхад хоёр хөөрхөн тот хийдэг байлаа. Зориултын хоолыг нь аваад өчгдөг амар байсан. Өглөө гэгээ ормогц яг саний үн шиг ярьж штэ. Өглөө гэгээ ормогц жив жив дуугараад эхэлдэг. Торыг нь юмар бүтээчхэр дуугархаа болчихдаг байсан гэж байна. Оо за ингэдэм байж тээ. Хоёр шууны маа нэг нь цалхивчаар гарч алдагдаад нэг нь талигач талигч болсон доо гинэ. Аа тэгвэл яг хосоор амьдрдаг гэдэг нь үнэн л юм байна л да. За Улаанбаатар хотод 11 цаг 21 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар Эхи бүтээж илүү химний STC тавилгын хааны шалны хавтонгод 80 хүртэл говь хямдрах Black Vicker-ээ хамтран ажиллаж байгаа. За ST Creative компани интерьерийн шийдэл хааны болон одоо тавилгын хавтон дотор төгчлөлтийн худалдаа эрхэлдэг юм байна. Тэгээ Европ стандартын өндөр чанартай шинэлэг дизайнтай бүтээгдэхүүнүүдийг худалдаалаг. Тэгээд тавилгын болон хааны хавтонгийн хамгийн өндөр хувийн хямдрал бүхий Black Week хямдралын 7 хоногийг зарсан байгаа юм байна шүү. За, тавилгын болон ханы хавтан шал зэрэг материалууд төдийлөн хямдраад байдг бол 80 хүртэлх хувийн хямдрал гэдэг бол үнэхээр одоо өндөр хямдралыг зарласан байна. За, ингээд Black Week зарлаж байгаа нь анхных гэж үзэж болно. Энэ нь хувь хэрэглэлтэй төдийгүй тавилгын үйлдвэрүүдэд маш том боломж олгож байгаа гэсэн үг тийм ээ. За, Монголд олдоц багта ховор өнгө загварын хавтангууд байна. Идэлгээ сайтай, шинэлэг дизайнтай, дизайны шийдэл зөвлөгөөг бас санал болгодог. Танд
За тогтмол өнгө загварын шинжилгээ бол хийж байгаа. За хандлах сайтай ийм сайхан хамт олон байгаа юм шүү. За эдүү төлөвлөнгөө мэдээллийн та 9118 9789 9074 2828 гэдэг утаснаас аваад 100 айл зүвийнний үүрэг худалдааны төвийн дөрөнд давхарт нь байдсан юм байна. За ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар Ихи бүтээж илүү хэмний STC тавилгын ханы шалны хавтангууд 80% хүртэл хувь хямдрах Black Week-ээрээ хамтран ажиллаж байна баярлаа. За дараагийн сонсогч 95 дахь дугаартаа сонсогч албаглоо 95 Энгл радио. Байна уу? За холбогдсон шүү яриараа сайн байна уу? Та сайн уу? Албаглоо. За сэтгэл сонссон уу? Сонссоо. За таныг сонсч байна. Манай сая нэг хоёр дот арсан юм аа. Нэг нь ноо, нэг нь цэнхэр. Аа. За төрөл тэгж өглөө мөглөө өрлөд байдаг юм биш хамгийн амар амт юм байна шүү дээ чихэд. Аа. Хоолын өвчөөл. Тэгэл ачтаа бахтаа. Их амар юм блэ. За танах юу нэг анх яагаад тод авахор болсэн юм? Нөө манай хүүхдэл нэг нохо мохо аавэ гэд хар нохо ч юм бол үнэр тагаранд дийлдэхгүй ус мус ноос нь дийлдэхгүй. Манай нэг найзын нохо байдаг. Гэсэн болохоор шээс бас үнэртэй. Аа. Тэгэл дотор орсон доо. Тэгэл хоёр их ичлэр нь авсан. Ямар ч шин мөн бол тэгэл нам ерөөс дууртгүй юм лээ. Аваад одоо хэр удаж ин хит гэдэг үе амтлүүрээс авсан уу? Оо, таг байгаа юм шүү дээ. Амтлүүрээс авсан. Үнэн хиттэй байх юм бол. Өө тэгэд хэрэгэлтгүй бүх юмтай 500 мянган гарал авсан шүү дээ. Хоёр хосоор нь. Хоо, тий хосоор, хоол, унд, мунд, үүр, мүүр. Аа. Бүх юмтай. Тотны хоол гэхээр ямар шиг юм бэ дээ? Будаа шиг юм баху? Оо, будаа шиг. Танаасаа бэлтгэлтэй юмуд байд юм лээ. Аа, за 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 за. Тэгээ нэмэлтээр нэг борохли, морохли айлын байлын. Тийм их юмуд өгдөг. Аа, бас хөөхэ. Тэгээ ири ихтэй юмтай хоёрыг авсан. Аа. Тэгээ тэр хоёр чинь одоо нэг жилийн дараа үржилд ордог гэсэн баха. Аа, тийм үү. Ингээл харамтаа таа. За за за. 6 сартай хоёр татсан да. Одоо тэгээд өндгөлөөд өндгөө дарна гэсэн үг шүү дээ, тийм үү? Тий. Тэгээд за за за. За за, тэгвэл дараа нь тотоо өндгөлөө тэгээд өнгөлөхөр нь яраарэ за, холбоодороо за. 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 За, амжилт хүсье. Хоёр сар болж ийн гэдэг чинь бас шинхэн л байгаа юм байна. За. Тий. За. За, хөрхийн тий. Мөөг юм үгийг ингэнэ. Баг удим энэ дээ. Баг байхад дахиад ичдэг байсан гэсэн. Дахиад та хөөцөлдөж яваад баруун нүднийхээ доор тоншуулсан байдаг юм аа. Яаж нүдээ тоншуулчихаг юм бдэ гэж баярлагдаг да. Жаахан байсан болохоор сандгүй юм аа. Тэгтээ баруун хазар дээрээ сорвтой гинэ. А хазарган тахиол бас зүүн дайр штэ ингээл хамаг ингээд нүү юм. Цэрвээ мөрөнийхээ ингээд үсийг босгож ирж байгаа л бас амар дайр штэ. Хазарган тахиол бас зүүн штэ. За дараагийн сонсогч 8878-д дугаартай сонсогчтой холбогдлоо. 8878. Эмжил радио. Ода. Сайн байна уу? Та сайн мэдээг толбогдлоо. Баярлалаа. За таныг сонсож байна. Би голцоо ээжийнхээ тухай ярих гэж байгаа. За. Аа. Нөгөө шоун паприкас очиж тэр чи одоо 89 он шоун паприкас очиж ине ээжтэй хитэн дэгдэх хэнад авчирч өгöd. За. Тэгээ нөгөөх нь ихэнх нь нэр байсан. За тэгээ яг тэрнэр чи нэг ганц хоёр ахын байгаа ш тэгэл тасаач айгу хурдан өндгөлдөг юм чин тэгэл хойт нь мод нь өндгөлөөл тэгэл азрахтаа олсон нөгөө өндгөө дараал ингээл одоо манай ээж чин тэр 89 оноос хойш гэхээр чин манай хүүч 90 оны гэхээр одоо бүр 30 хэдэн жил дахиад шоуд хийжсэн байна. Тийм байж тээ тий. Тий. А та нарыг нэг бид нар ямар сэдвээр ярьж байлаа та нэг ээжийнхаа талаар ярьжсэн яг би санаад байна. Тийм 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 тийм. Аа. Тий одоо тий тэгээд одоо манай ээж тэгээд бараг юу тижээж үзээгүй шоу бараг байхгүй. За. Аа. Тэгээд юу яаж нэг галуу тижээж исэн бас. За. Галуу ч айгуу сүрхээ. Сүрхээ. Тэр мэрэ манай Тий, нохо хуцаагүй байхад галуу төрүүлж хуу. Аа, яг байна, яг байна. Галуу айгуу сүрхий. Тэгээд ноднын урд нь нэг хідэн нугас авдаг хүн, би чи нугас авдаг хүн гэж. Тэгээд нэг хідэн 8 нугас өлөө авлаа. За. Тэгээд лагер дээр ийм нэг ээж өөр ийм нэг хүүхдийн нөгөө байн нөгөө өвлөөчдөг байн гэдэг шүү дээ. Аха. Тийм байн тийгээс ус мусын сайлал ингээд исэн. Тэгсэн чи тэр одоо чухам ямар өвчин байсан. Нүд нь сохроод идэм билээ. Ногсайго имзэг амт юм би. Оо басу.
Тий, тэгээд нөгөө хэд ч тухайс нь яаж битсэн ингэдэг нөгөө нэг ийм сонин цагаан саар л болцсон уу? Яасэ? Тий, тэгээд ингэдэг очиж юм өргөд өгд юм билий. Аа, за. Тэгэр одоо чи чухам өвчин байсан уу? Юу байсан? Тэгээд энэ гал нугас чи айгүй хэцүү амтан байна. Би чин цатаг тарууд аавна гэж. Аа, за. Тэгээд тий чин дахиан бол байгаал байгаа байхгүй юу? Дахиан одоо 30 одоо энэ жил сая маш их дэгдэхээ дарсан. Тэгээд юу одоо нэг 50-60 юм байгаа. Тэгээд цацагт яруул авсан. За. Цацагт яруул нь бас байгаа. Том нь нэг том айгуу том юм байлээ. Цацагт яруул. Айгуу том амт бидний шоу үүсгэсэн. Тэгээд нөгөө будаа дандаа будаагаар дижээдэг. Тэгээд бас зарим нөгөө тэр цацагт яруул чинь будаа идэхдээ жоох муу юм байлээ. Дахиад зүгээр эсвэл бүгд ингээ тоошоо ачиж. Тэгээд ээж ингээ хэвэг мэвэг зуурч өгд юм бэл. Аа за. Юу яаж үтсэн нь? Одоо ингээд нөгөө Америкчууд чинь талархлын баярынх нь хоол бараг цэцэг тэрүүлжтэй тий. Та нар цэцэг тэрүүлээ одоо шинэ жилээр ч юм уу шарж марж идэж үзээгүй юу? Махан ямар байд юу? Баггүй. Үзээгүй. Манай энэ жирээс бараг өндөг ч идэж чаддгүй. Өндөг идэхээр ингээд дэгдээхэ харагдаад идэх гэдэг байгаа байхгүй юу? Их хөөрхөйдөө. За. Тэгээд цацаг тэрүүлүүд нь айгүй хөөрх ингээд нөгөө том юм чинь ингээд дахианы дэгдээх ингээд даруулцгаал. Аа. Нөгөө цацаг тэрүүлүүд чинь нөгөө ингээд Угүй дигдэгэнүүд нь гаргаад цацагт яруулаад дагаалгүй гэдэг юм. Ээжигээ гэж бодоос тэгэн шүү дээ. Ээжигээ гэж би айгүй хөөрхөө. Тэгээд нөгөө том босоо чинь тэр чинь нэг 10 хэд бол 20-д өндөг ер нь даруулч дандаа сондгоогоор даруулт юм биш үү шүү дээ. Ааха. Ямар дахиад ч гэсэн сондгоо одоо 7 9 эдрэг 11 хэд гэдэг юм. Дандаа сондгоо. Тэр нь ямар учиртай юм бол? Гэ нөө өөрөнгө ингээд нөгөө эргүүлж яд ингэ. Дахиад ингэ бардахтай ингэ эргүүлж яд ингэ. Аа. Тэгээ манай ээж бас юм голцоо юм бөөрийн хийдэг өндгийг сонгож даруулдээ. Аа. Гэтэ айгүй хөөргөшт одоо ингэ нөгөө өндөг нь хаграад ингэ дигдэгнүүд нь гараад ирэн штэ. Тэнгүүд ингэ орой болохоор штэ. Ээжийнхаа ингэ бүгдээрээ яг нөгөө өндөг байсан шиг ингэ доор нь очоод дээр нь ээж ингэ дараад хөвчин заяа. Тэгэл зарим нь ингэ нөгөө нэг 70 дор мороос нь ингэ чомболцож ингэ болталцож гарч ирээд бүр амар идүүтэй хөөрхөн штэ. Айн хөөрхөн харин ээ хөөрхөн. Тэгээ ванаа ээж юурээс өндөг өдгөө за хүчээр ээ нэг өндөг чанаа тавьчихвал за ээж минь та ядаж өдөрт нэг өндөг ийжээ. Я тань одоо 80 гарц ингээ хөгшин юм чи та ингээд наач ууран муурын нөхөнд хөвдөн гэж бас тэгэхэр яста яарчгүй л идэн тэрнээ чи ер нь идэхгүй дахиагач ингээч нөгөө хөгшин дахиад ингээ нэг зумлаад идэн штэ тийм байхгүй манай ерөөс идэхгүй штэ үгүй та яагаад ийм олон амтсан тийгээ хаяа нэг шүл дахианы шүл уугаа ядгаа авчиж үгүй Би хүсэл дэлгүүрээс аваад тэр дахианы чинь махан идчихнэ гэдээ идтгүй. Тийм, манайх бас дахиагаа идчих байгаагүй. Нүү, тийм жижигхээс, жижигхнээс нэгдэхэнээс нь ингээд өссөн юм болохоор мэдхгүй ингээд хайрлаад идэв юм байна. Харин тийм биш. Өнхөр мал байсан ч тийм. За, өндгөө бол иднэ эд нь. Өндгөө бол яалтчих гээд. Өндгөө бол яалтчих. А, тийм нүү, тийм нүү цацагтын нүү юу чинь тийм өндөг чинь маш том байдаг юм. Оо, тийм үү, тий. Айгуу том. Галууны өндөгнөөс ч том юм уу? Том юм бэ? Аа, за. Маш гоё амттай гэдэг тэгэхгүй. Би идэж үзэггүй л дээ. Манай хүү нэгийг имэн чамцсан байсан. Эцэг ээж ээ чинь айгүй гоё юм биш үү? Дахианы өндөгнөөс амттай байд юм бэ гэдэг дээ лээ. За. За, хойдогоо юу яхаар нь идэж үзээ л гэж бодчихлаа. За. За, холбогдсон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй хөө. За. За. За Улаанбаатар хотод 11 цаг 31 минут болсон. Нэвтрүүлгийн маань дэмжээ ажиллагчаар лапша ажиллаж байна. За 22 ширхэг iPhone 16 Pro Max-тай лапша брэнд Монголын хамгийн том одоо лапша гомингийн үйлдвэр ашиглалтанд орж байгаатай холбогдуулан лапша брэндийн зүгээс үнэн чиглэлчтэй зориулан 22 ширхэг iPhone 16 Pro Max-аар бэлэг барих гэж байгаа юм байна. Та лапша гомингоо худалдаж аваад дотор нуугдах эрхийн бичиг болж iPhone 16 Pro Max эзэн болоорой. За Улаанбаатар хотын 9 дүүрэг 21 аймаг 330 самын хаанаас ч хожих боломжтой. Ингээ 2024 оны 11 сарын 18-наас 12 сарын 25-ны дуустал үргэлжлэх юм байна. Ингээ төвтрүүлгийн дэмжээ ажиллагч үндэсний брэнд лавшада баярлаа. За дараагийн сонсогч 89.7 дугаартай сонсогчтой холбогдлоо. 89.7. За тасарсан. За энд зул битсэн байна. Өнгөрсөн 9 сараас 10 сар гартал нэг тагтаа ажил дээр минь ирж аарул будаа идэж аваад явдаг байсан. Өдөрт 2-оос 3 удаа ирдэг байсан. Бараг сар ирсэндээ хөөрхий. Тагтаа маань хаа нисэж яваа болдоо. Ааруланд их дуртай. Будаанаасаа төрүүлээд ааруула түгээд ичдэг байсан гинэ. За. За дараагийн сонсогч 89.7 дугаартай сонсогчтой холбогдлоо. 89.7.
Энэ бол радио. Семено. Семено, та сайн өдрийг толбогдлоо. За, сэдвээ сонсон уу? Сонсон, сонссон. За, таны сонсон. Би оюутан байхдаа хоёр ширхэг татчихж байдаг байсан. Аа. Хөрхөн ихтэй тат ингээд нь хасаараа байдаг. Жижигэн жижиг тат байхгүй юу? Тэгсэн мөрчлөөс ингээд компьютер дээр ингээд дуумоо тавиад яваад юу ахлаар ингээд байна уу? Бэн бэн сонсоод байгаа шүү. Аа за. Юу тавхлаар ингээд дагаад ингээд дуулч молдог. Адаа дууг нь аялаад гэдэг юм уу та? Үгүй юу хөрхөн тийм үү? За, сайн нэг түрүүн холбогдсон ах нэг юу асан гэд хасаар нь 500 авсан гэд тэр ер нь бол миний тийжсэн тат бараг мөн бах шиг байна. Тэгэд яг нэг юу яадаг торон дотор ингээд эхлээд нь торон дотор байлгаж хагаад ингээд гар ингээд ойртохоор хазаад байдаг байсан. Сүултээ болохоор ингээд гаранд тасаад ирэхээр нь ингээд тэмэрч үзэл ингээд сэгэж байгаа. Тэгэд ингээд өрөөнд дотор ингээд нисгээд байдаг болсон. Аа за. Тэр ингээд цонхоо онгойлгосон байсан ч хаалаа онгорхоо байсан ч гарч мархаа болчдөг. Ер нь ингээд дотроо ингээд байгаа сурчдаг юм бэлээ. Амин хурсан. Тэгээд ингээд нэг нэгнийгээ бас ингээд дагаж нисээд тэгээ голцоо эргэжтэй л айгүй ингэж ягаал хажуудны юм бүжгэлээ юм шиг тийм үлдэх юм үлдэх тэгэл далцаа ингээд янз бүрийн хэлбэртэй болгоод би бодол нэрэд байл гэж бодсон. Танаа тэгээд танаа төд өндгөлсөн үү? Өндгөлөөгүй би нэг оюутан байсан болохоор нэг юу яга зуныхан амралтаар найз дээрээ орхиод явсан. Тэгээд явсан чинь нэг нь болохоор бүр хитрхийн хүнд тасцсан ингээл мөр зөрөн дээр ингээл нуруу муруун дээр ингээл байн гэрээ суудаг гэсэн аахгүй тэгэл гадар мазар сууц алхаж идэг. Тэсэн чинь гисгээд алцсан байсан. Аа ээ чаавсан ямар харамсалтай юм бэ те. Харин тийм тэгээд явхаар нь би үгүй тэгээд дараа нь ихтэйд нөгөө татандаа тэгээд дахиад нэг тат эргэжтэй тат ингээд авсан байхгүй юу. За тэгсэн чинь нэг сайн тасчихгүй тэгээд бас нэг тийм жоохон төлөөд байгаа гэсэн. Тэгэхээр нь тэгээд юу байгаад чинь амьдэржсэн хотынхоо зоо паркт нь аваачаад төгсөн. Аа гадаад байсан юм уу тий? Тийм. Аа за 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 за. За бас сонирхолтой гоё яриа өглөө. Баярлалаа танд. Зүгээр. Тэгтээ нэр ингэсэн нэрээ төрөний нараа шагдар их гэх шиг өглөө нар гарангуут чирэгдэн тэгээд янгуут орой унтахтай ингээ бүтэгээд унтахлаар нэг 11 11 хүртэл бараг дуурдгүй. Аа тэгвэл одоо ингээд гэрэл үзэхгүй л байл чимээгүй л байж явах юм бэ те ер нь ол. Тийм. Тэгвэл тэгээд хэдий үзэхгүй байсан ч гэсэн 11-ээс хойш л залттай жиргэн. За за за. За холбогдсон баярлаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. За. За баярлаа. За ямар хөөрхөн юм бэ. Ингэж штэ. 2000 онд 2 дотой бүх хэрэглэлтэй 40 мянгаар авч байсан. Одоо 10 гаруй дахин өссөн байна гэж. Оо, одоо тэгвэл 24 жилийн дараа 500 мянга болно. За, аргагүй аргагүй одоо энэ чи бас тэр хавцаа өсөх хэлгүүд энэ чи, тийм ээ. За, манай шууд фэри утас 7777-3883 хэрэг дагадаас холбогдох хэсвэл 7777-8830 дараагийн сонсогч 86 тэг 7 дотоод дугаартай сонсогчтой холбогдлоо. 86 тэг 7. Эмжил радио. Бана. Аа байна уу? Сайн байна уу? Та сайн өдрийг толбогдлоо. За, ямар шоу хийдэг хүм бэ? А одоо тагтаа хийж байна. Тагтаа гэртээ юу? Тэ. Нөгөө нэг илвчэнд байдаг шиг цагаан тагтаа юу? Тэ, илвчэн биш ээ. Одоо нөгөө нэг уртаанч тагтаа махтаа гэдэг байгаа. А бас чинь тагтаа байд юм уу? Тэ, хэцтэй нөгөө одоо тэмтэм мэмтэм болоод байгаа цагаан энгийн цагаан тагтаа янз бүрийн зэмонт тагтаа Мобик мобик бацтай жастай гэдэг тактанд байх. За та уцаа спикер дээр нь тавьсан ярьж гэнэ. Таны яриа нэг тийм цаан сонсогдоод байна. Тийм тийм тийм. За спикерээс нь болиулаад зүгээр шууд уцаар ярьчвал их сайн байна. За. Я одоо цагаан тактад хийжээ тийм. Нөгөө нэг олон улсын хэдтэй нөгөө нэг ям зэрэг гоё тэмцэн болдсон шүү дээ. Монгол уралдаанч тактад групп гэж групп байгаа. Олон улсын тэмцээн. Аа за тэгээ тэр тагтануудаа яах вэ? Уралдуулд юм уу? Яа дээ? Уралдуул Монголд уралдуулдаг тийм ч гөрөө тийм хэсэг хүмүүс байн зөндөө олон. Өө за за өстой сонирхолтой байна. Тэгээ яах вэ? Аа одоо яа дээ? Уралдуул нь тэр би ойлгохгүй. Хаа уралдуул хэсгээд хаанаас буцаад очих вэ? Одоо мархан Эрдэнэ, Сэлэн хаа уу хаанаас энэ зам бол мэдээ баруун аймагуудаас мэдээх тавьсаа. Гэв би харин уралдааны тагтааны уралдаан гэхээр ойлгохгүй л та. Тэгэхээр мэдээлэл би ойлгохгүй юм чинь хүмүүс бас ойлгохгүй гэсэн үг. Тэгэхээр та нэг эхлээдний сайхан тайлбарлаад ярьдаа. Одоо уралдаан тагтаа гэхээр одоо энэ тагтаануудыг тижээгээд нэг айлиндаа тижээгээд ангаа хаануудыг
За. Тэгээд тэнцэнээсээ одоо 500 м км гадраас тавиач түрүүлж ирсэн тагтаа нь тэр хайртай медалдаар авдаг тийм шүлжээ байна. Аа, за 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 за. Тэгээд түрүүлж ирсэн тагтаа гэхэлэр за ингэ юм уу? А за би одоо энд ингээд байжлаа. Гараанаасаа ингээд тактануудаа гаргалаа. Тэгэд тэр цаана одоо хэдэн метр орчмын цаана барэ гэж үзэх юм. Яа тэр нь одоо яаж болох вэ? Одоо ингэдэг байхгүй юу? Одоо энэ чэнэс нэг айлндаа ингээд бүх тактанууд ангаагаануудаа тижээчдэг байхгүй юу? За одоо тэгээд айлндаа нэг айлндаа тижээж ангаагаануудыг за намар одоо нэг 5 сар 6 сараас хойш 9 сар гарцаа уралдуул тээ. Тэгээд уралдаан би одоо за хардаа уралдаан гэдгийг ойлгохгүй байгаа даахгүй. Одоо наа чи жигүүртэй амтэн штэ. Тэнгүүд за адуу бол одоо юу тийм ингээд нэг ингээд нэг барэ гараа барэ гэд нэг юм байгаад дээ штэ. Нисэд явж байгаа шувууг яаж уралдуулдаг юм бэ гэд асуугаад байна. Одоо ингэж болохгүй ангаахаа болохоор айланда нэг одоо цагаан дагтаа магтаа чин нэг тижээс айласа хизээж урдгуу байхгүй юу? Аа за одоо яг тэдний даал нисэж ирнэ, тэдний даал нисэж, байшин дээр нисэж бууж, бүх хоол ундаа иддэг байхгүй юу? Аа, за. Тэгээд одоо бангаагаас нь агуулад, уралдуулад, тийм одоо хаттад бол бүр илүү дэлгэрсэн байна л чам. За, тэг инх юм уу? За, одоо ингээд та нар ингээд нэг групп хүмүүс бэдэм юм байна штэ. Тэнгүүдээ чиний миний өөрийн гэлдгүүгээр ингээд ангаахануудаа нэг айлдаа тэжээжсэн одоо өөр өөрийн төр чинь бас мэдээж одоо таны тагтаа байгаа мэдээ тагтаа байгаа. Тэр өөний хөдөндөө бүгд бүгдтэй байхгүй номертэй. Аа за. За тэгэнгүүтээ ингээд бүгднгийн дэр хийлгээд нисгэлээ тэгээ буцаад хамгийн дөрөнд гэртээ ирсэн нь төрүүлэх юм өмнө үү? Тийм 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 тийм. Хамгийн дөрөнд гэртээ ирсэн. Надаа болохоор одоо 18 төрлийн шоу байна. Бочтой, муудтай, мөөмө хобиц дээд спорт тагтаа гэд. Тэ базар байна. Ийм олон төрлийн дээд тагтаа чи. Тэ зөндөө ол. Тэ нэг судлаад үзээрэй заяо. Ямар тагтаа гэд. Ямар ямар төрөл байна. Оросд бүр илих байна. Орос. Тэ Орос. Одоо энэ дэлхийн хамгийн нөгөө хүн жингийн авраг Макс Тэгс Монгол тэ. Богцон. Тэр чим нэг номын Монголын дэлхийн хамгийн шилдэг нэг номын шоу дижээдэг хүн байгаа. Тэрийг зөвхөн судлаад үз. Тэрэн дээрээс тэгээ бүх мэдээлэл нь гарна. Оо за за. Одоо манай монголчин тийм тактаа жижээд өнө зөндөө болом болчоод байна. Тэгээ харин өнөөдөр яг ийм л хүмүүсийн мэдээлэлийг сонсгоол энэ нэвтрүүлэг явуулчихлаа л да. Тэгээд одоо тий анх удаа би ингээд тактааг уралдуулдаг гэж сонсчихий нэгэд сонирн байна. За. Тийм үү. Тэ нэг судлаад үзээрэн тактааг яаж уралдуулж ийн хэдтэд ямар ямар уралдуун байж яаж яа төрүүлдэг юм бэ тэрийн үү нэг судлаад үлдчихээрээ тэгэхэр чи бүх мэдээлэл өөрөө авчнаа за. За, за ойлголоо. За, холбогцсон баярлаа. За. За, хүү тагтааг хүртэл уралдуулд юм байна. Эсвэл сонирхолтой юм байна. За, манай найруулагч хөөхөштэй намайг энэ үнтэй уцаар ярьж байгаа хооронд бас ийм мэдээлэл өгсөн байна. Шууны одоо тэр сайн тэр уралдаанч тагтаа гэдэг байгаа нь хүрээштэй. Тэр шууны шин чанар бол бусад тагтааг бодвол хоёр дахин том уушигтай байдаг гэж байна. Харвардын сургуулийн судалгаагаар спорт тагтаа нь холын газраас гэрлүүгээ нисэж байхад түүний хамар нь 200 миль буюу 320 км-ийн цаадах чимээг сонсох, чичиргээг мэдрэх чадвартай юм гинэ. Оо за за заалаас. Оо өстө анх удаага тагтаа уралдаадаг гэж сонслоо. Өстө сони юм байна. За Улаанбаатар хотод 11 цаг 41 минут болсон. За, нэвтрүүлгийн хамтран ажилчаар гэр бүлтэй үлдэх үн цэнтэй хөрөнгө оруулалт Мандала Гарден хамтран ажиллаж байгаа. За, Ярмаг Арцтай аманд барьлах нэгдсэн төлөвлөлттэй Мандала Гарден зөвхөн хороололт нүүж ороход бэлэн, ерөөсөн 90 м квадратаас дээш орон сууцыг сарын 1% хүүтэй хөнгөлөлттэй зээлийн нөхцлөөр худалдаа авах боломжтой боллоо. За, тэгээд Мандала Гарден зөвхөн хороололт нь өөрө бүрэн тутамл хийцлэлтэй, за, альч талаасаа нар үзэх шийдлийг төлөвлөж юм гоё тас хэлбэртэй. За, эрчим хүчний эмнэлтэд орон сууц өгөөд хотхондоо 65% ногоон байгууламжтай. За, хүүхдийн нас насанд тохирсон тогломын талбай, хөдөлгөөнд дэмжих хэсгүүдтэй. Хотхондоо 200 хүүхдийн цэцэрлэг, томьёо гээд 825 хүүхдийн сургуультай. За, тэгээд сургууль цэцэрлэг рүү шууд нэвтрэх 4.5 м өргөн гүүрэн гарцтай одоо шууд танаа хүүхэд ингээд зам ам гарна гэсэн ойлголт байхгүй. Байрнаасаа гарлаа, шилэн гүрээр ингээд явлаа.
ингээд сургуульд очих нь штэ тийм ээ. Ингээд орчин үеийн барилгын стандарт төлөвлөлтийг бүрэн хангасан бүхэл бүтэн цогцолбор хороол юм аа. За тэгээд тайлбар дэлгэрэнгүй мэдээлэл юм. 7575 8000 гэдэг утаснаас аваарай. 7575 8000. За Мандала Гарден гэж латинар өчөж болно. Мандала Гарден хотгон гэж кириллэр өчөж болно. Фейсбુક руу орох боломжтой. Ингээд нэвтрүүлгийн хамтраа ялагчаар гэр бүлдээ үлдээх үн цэнтэй хөрөнгө оруулалт Мандала Гарден хамтраа ялж байна баярлаа. За дараагийн сонсогч 91 96 та дугаартай сонсогч албагдлаа. 91 96. Эмжил радио. Аа байна. Сайн байна уу? Та сайн өдрөд толбогдлоо. За таник сонсож байна. Түгээ сонссон тийм ээ? Сонссон. За. Оо баг охтоо нөгөө манай хорсын байрнуудтай хойрхон байдаг ус болдоор. Тахта шуу, тахаа гэдэг ус. Юу шидэ айтл гэж яддаг ус юм уу би? Аа. За тэгээд нөгөө такта магтагаа нөгөө ихтэй хүүхдтэй суулгасан сонирхлороо дижээ чадаагүй тэгээд сонирхтороо зүгээр нэг тухайн үедээ сэтгэл хөдлөлийн хобби л юм да. Аа. Тэгээд баахан амт даваал нөгөө үедээ тэгээд ихнээс нь агуулаад тэгтэй хэрэг үүсгэж гэж алаал муур нохоод бариулаад нөгөө үед нь тактаан дөрвөн сүултээ ирхээж өлөө зугатаагаад тэгээд тэтгэлсээ одоо надад зэгүүтний хараал хүрсэн юм би одоо хүртэл 45 6 үржиж нэг ч онгоц сууж үзээгүй л юм. А паста чи ямар сүртэй энэ мухарсаг мухарсаг гэсэн сүртэй сүртэй ярд юм бэ? Онгоцлог үгүй хараач гшиг. Би бүр хөвсгөл рүү онгоцоор явах болж байсан чи онгоцон тэр өдөр өвдрээд тэр газраа гүйцсэн шүү дээ. Аа. Цэр цэр. Тэр надад чигүртний хараалцсан уу гэж боддоо. За зүгээр та. За за. За холбогдсон баярлаа. За Чулуунбаатар жоог гинэ Улаанбаатарт байгаа үүрлүүгээ дархан Эрдэнтеэс нисгдэг гээд хилчгэлдэ гинэ. Аа за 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 ойлголоо ойлголоо. Ийм холын зай дурлалтай юм ба штэ тэгвэл тактаан утч чинь тий. За. За дараагийн сонсогч 9911 тэ дугаартай сонсогчтой холбогдлоо. 9911. Эмжил радио. Бана. Сайн байна уу? Та сайн уу гэж холбогдлоо. За таныг сонсож байна. Та нөгөө нэг янз бүрийн амтнд тийжээд хүмүүн үү? Аа тий. Аа за. Бас дахиад шууд байгаа. Бас дахиад шууд тийжээд юм уу? Аа яг оо би амтнд холбоотой ажил нэгс эрхэлж ирсэн. Аа за за за. Болтаад яг оо тэгээд яг энийг хариуцж ажиллаж ирсэн учраас юм бол Монгол дугаа нэлээдэн 100 орчим амтнтай бол нөтөлж ирсэн. Аа та бүр мэрэгжлийн төвшөнд гоё мэдээлэл өргөдөг шүү. За. Тэгээд яг оо энэ бол яг оо би яг тийм мэрэгжлийн хүн биш. Тэгээд яг оо гадны хил дээрээс энэ орчуулгыг бүгдийг нь орчуулад судлаад тийжээж байгаа учраас орчин бүгдийг нь бүрдүүлдэг учраас энэ талаар мэдээлүүдийг нэлээд цуглуулж унш судалж ирсэн. Энэ талаар мэдээлэл Монгол хэлээр олддоггүй. Тэ богцоолоо. За тэгээд төлсөд их хэрэг би тогс ярьдээ юм шүү дээ. Тогс өндөрлөж ирсэн. За. За. Тэ бодвчаад. За тогс өндөр том уу? Галуун галууныхаа өндгнөөс том уу? Том том. За. Том өндөг. Аа за. Тэ тэгээд тогсод уус өнхөд дулаан байранд очиж яахгүй бол гадаа байхаар хөлн сайртаад жоохон хүртэн нөхцөлд хөл сайртаха хөл нэгэ сайртаад өчтэй гэх чи одоо ингээд дахиад шиг саруутаа өцтэй саруутаа тий саруунууд бас сайртах юм уу сайртчихдаг тий үу за тэгээд дулаан газар байж байгаа ерөнхийдөө л нөгөө бид нар маань нэг л төрлийн юм идэхгүй шинэ луун дулаах ярил ганц луун идэх юм шиг хүн ойлгоод идвэл маш олон төрлийн юм идэнэ за тэгчээс нөгөө эсвэл хамаг юм аавна за тэгээд нөгөө нэгдүгээр тавтын маань нөгөө амьдрах орчин маш чухал. Амьдрах орчноо бүрдүүлж байгаа тат маань нөгөө үрчлэхийн хазуулт орно. Тэгвэл амьдрах орчин бүрдээгүй зүйлсэн тохиолдолд дараахаа үр төлөгийг гаргая яа гэж бол амьд их боддгоо. Аа за. Тэгээд таатан гэдэг нь даавал бүрдүүлэх хэрэгтэй. Энэ яг яаплен шоу гэдэг юм чи үрчлэн болгон бүгд адилхан өөрөсх нь өөр ямар орчинд байдаг байх нь уу? Хин дарддаг байх нь уу? Ирэн дарах нь уу? Эмэн дарах нь уу гэж тий. Тэгээд тогос одоо нэг өнөлөктө хэдэн өндө гарахгүй, нэг л өндө гарахгүй. А юу нь бол шуунууд юу байдгийг том шуунууд өндөөд өнжөөд юм уу 3 хатаа нэг өндөг гарахад аа яг дахиад галуу шиг тэгээд юм дахиад галуу шиг аа за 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 өндөглөөд тэгээд тосны өндгийг идэж болт юм уу болсон болсон манайхаас өөр газар бол хоол тогс ийж өөр олон дээр гэрчээ өндгийг ин чирэлж тийм үү за та идэж үзсэн үү өндгийг идэж үзэгөө ер нь бол өөрөө тижижсэн амтны юм идэж байгаа юм яг эвгүй байдаг те эвгүй байдаг тийм учраас өөрөө идэр зөөлөд юм өсөө сонирхож байгааг. За тэгээд өндгөө хэд орчим хоног дарах уу? За ер нь бол өндгөө өөртөө ер нь тийчээр юм тус тэр юугаас цуцсан мартсан байдаг тарим нь. Одоо бол ерөнхийдөө шууд хийж байгаа өвчлөж явахсууд их хөвчлөн нөгөө инкватерт аа за. Тэг. За тэгээд энэ дээр бол юу болооных бол харилцсан адилгүй
шүү, төрөл зүйлээс хамаарат өөр өөр байдаг. Бидний градус байх уу, хит оноод үндэг эргүүлэх үү, тэ? Үндэгч нэг байрандаа бол байга байгаа гэдэг үү. Угаас тоо байга нэг өөрө хөдөлгөж хөрвүүлж гэдэг нь үүч нь эргүүлж гэдэг шугаараа. Тэр тий, одоо бол ерөнхийдөө инкватор гэдэг гээд юмнууд сайхан хөгжсөн учраас бол үндэг ихэнх нь бол босох боломжтой. А өмнө нь бол нөгөө цацат явуул гэж шуу гэдэг штэ. Маш их махны дахианы амгийн дахианы төрөл хамгийн том бит маш их махтай шүү. За хоёроо тогсоол яри. Тогсоол яри. За. Тэгээд тэгж өндөглүүлж ийсэн тогсоёга. За. Тий, яг тухайн үедээ бас нэг дурчлаг юу байсан учраас зарим нэг нь бол тасаж чадаагүй. Аха. Ахлан бол Монгол тэр цэцүүлэг өндөглүүлж ийсэн. Тэгээд тэр нөгөө нэг тогсны чинь 90 тэр гой нөгөө нэг сүүл мүлээд ирвэл гэдэг нь 90 гэсэн тий? 90. Одоо тогсны сүүл гэдэг нь бол 90. А шууны хувьд бол ихчлэн ир шуу маш өнгөлөг, маш өнгө сайтай, үдэн сайн, эмийнхээ анхаарлагдтахын тулд эмээ өөртөө найхын тулд ер нь хамгийн үзмэртэй нь дандаа 90 мэддэг. Аа. Энэ тогос бол ерөнхийдөө томхон хэмжээтэй болжмол гэсэн үг. Ямар тийм үзсүүд юм байхгүй шүү дээ. Гой өнгө цөнхөө цөмөцөнийх нь тэрхээ уулз гоё юм алгасан хөх ногоо өнгөтэй тийм зүйл л байхгүй. Өө тийм үү тий. Аа за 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 за. Тийм мэддэг. За шуунууд бол айгүйх өнгөлөг. За та тэгээд гоё лав гараг болгонд холбогдож бүх төрлийн амьтдаар ийм гоё мэдээлэл хүргэдэлцэн баярлаа. За баярлаа. За сөрхөн сурч мэдсэн зүйлийг бас олонтойгоо хуваалцъя л гэж байна тий. За баярлаа. За ингэсэн байна. Казиори олон улсад төрүүлсэн Монгол тагтаанууд байдгийн байна лээ гинэ. За тэгээд би тэр найруулагчаа өгсөн мэдээллийг бас өчмөр байна. За ингэж юм. Уралдааны зай нэштэй тэр уралдаанч тагтаануудын чинь зай уралддаг зай нь хамгийн багадаа 250 миль буюу 400 км. Пүү хамгийн багадаа гэж штэ. Хамгийн ихдээ 600 миль буюу 900 км зайтай байх ёстой. Өө тэгвэл дархан эрдэнтеэс Улаанбаатар руу ирэх бол юу ч биш юм байна. За мэдээж эхлэхдээ 30-50 км зайгаар нэмж одоо явах атлер тэр ангаахаа байхаас нь эхлүүлдэг уралдуулдаг гэдэс ийм учиртай байна. За тэгээд нэгэн чууч нь 400 км зайнаас ирж байвал 900 км-ээс ирнэ л гэсэн үг. За гадаадын жишгээр бол 100 тагтаа уралдуулхад хамгийн ихдээ 70% нь 900 км-ийн цаанаас ирдэг гэсэн бодит судалгаа байгаа гэж шүү. Пүү. За 30% нь зэрлэг шувуунд бариулах төөрөх ер нь гэртээ ирдэггүй гинэ. Аа за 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 за. За ийм гоё мэдээлэл бас гэс бэлдэж өгсөн найруулагчтай баярлалаа. Энэ хүрээд 2024 оны 11 сарын 27 оны лав гарагийн та сонирхол төрүүлэг радиоон 3 дугаар студиэс та ганцаараа биш хэвээрээтэйгээр шууд хүрээд өндөрлөж байна. За, төвтрүүлгийн маань хамтран ялагчаар Ихэ бүтээж илүү химний за STC тавилгын хааны шалны хавтангууд 80 хүртэл хувь хямдрах Black Week-ээрээ за мөн ангэр бүлтэй үлдэх үнцэнтэй хөрөнгө оруулалт Mandala Garden хамтран ажиллалаа баярлаа. Зөвлөлөл ирэх юм сонсортой цаг бүрийн эхэнд явдаг радио мэдээгүүлээ авч сонсдгийг дараа сонсдог урлагийн нэвтрүүлгээ шинхэн дугаарыг хүлэн авч үзэж сонсоорой. Дэлхийн монголчуудын Angel Radio 88.3.